Which cost? Is to do the Democracy is a living, it's something that you lead. And I would also thank Professor Auer that for me what he was saying was a refreshing of civic education. You were just late in the last part mentioning that you cannot teach democracy. But education is very important as well. And you start from child to understand how your system functions, which is your responsibility beyond your rights, because democracy brings you all the responsibility. I am sure also that respect that, as I have seen in another part where we cooperate with your country, you are very interested looking at examples of how others do it, and then you turn out with a Mongolian way. And very confident that living in this democratic process, you will find your way. From our side, in conclusion, I just would say that as long as you are interested in walking the path and trying to find I would like to add to Marcus that in 2011, Mongolian president was first asked if the Shvetsari Mushli Agatlikt and Shvetsari Mali Ashlin Tokhtso, Rikti Orzani, Chigler, Shvetsari Mushli, Ahart Sotmarina, Inchigler, Hamtra Ashlin, Tokhtsi, Tepsa, Shvetsari Tatma, Shvetsari Mushli Agatlik, Yukhil Chiman Mushli, Shoka Mushli, энэ одоо шатцарын хөдөлгөөн амжилт хатаж хэрэгжүүлж байгаа төсөл болж байгаа гэдэг нь ихэнх зүйлтэй баг. Тэгэхээр засаг дэмжлэг төлөвлөс харуулах гэсэн юм гэж төсөлж байгаа. Тэгэхээр ер нь 1924 онд Монгол улс үндсэн хуулийн анх батлахад манай 24 оны ардын хуулийн төлөөлөгчдийн маань нэгэн хэсэг нь болохоор Шицуу маягийн үндсэн хуулийг Монголд авч хэрэгжүүлэх нь одоо чухал байв. Тэр тохиолдолд одоо Монгол улс Шицуу руугаа нэгэн анги өндөр хүчтэй болно гэсэн тийм одоо зүйл хүртэл ярьж байна. Шицуу маягийн үндсэн хуулийн Монголд хэрэгжүүлэх талаар гэдээ бас ярьцж явж байгаа гэдэг нь хэрэг зүйтэй баг. Тэгээд өнгөрсөн 14 оны 2 сард манай нийслэл иргэн танхимаас хотын иргэн хуулийн төлөөлөгчдийн дарга Батлагын одоо чиглэлтэн жанрлагаа Улаанбаатар хотын 152 хороонд нийт 15,000 бүхий хэмжээнд одоо судалгаа хийсэн гэдэг айлрах юм бол тэгээ нийт одоо айл өрхийн дундаас гарч ирсэн нэг одоо санал төгөлх нэг чухал зүйл санагдсан. Ер нь ойрын 20 жил монголчууд тэгж нэг асуудалд тийм сэтгэл одоо юу гэх юм санаа уурхнал бүгдээр адилхан байх тийм тохиолдол хоор гэдэг. Гэтэл одоо санал асуултанд оролцсон иргэдийн 85% нь шууд гарч ирэхдээ орцны бодлого зөвөө
бидний дэмжлээ гэсэн тийм хариулт төсөн байна. Тэгээд түүнээсээ гадна бидний тийм нэг зорилго байдаг. Та бүхэн мэднэ нөгөө Little Prince гэдэг нөгөө Saint-Exupéry-ийн нөгөө зохиол байдаг шүү тийм ээ. Тэрэн дээр болохоор Монголд нөгөө миний зорилго бол юу болохыг уучлалт хамгалах биш тийм үү? Түүнийг хийх одоо байна гэж хэлсэн байдаг. Англиар бол my task is not to foresee what could happen, but my task is make it happen гэж тийм. Тэгэхээр манай эрхлэгчийн институцийн одоо гол зорилго бол бид энийг л одоо хийх, энийг л одоо манай нийгмийн харилцааны одоо гол одоо хэсэг байхаар ингэж ажиллаж байгаа. Тэгээд өнөөдөр цаг цараагаар манай өнөөдөр хэлцүүлэлт болсон. Та бүхэн баяртай дахин илэрхийлээд тэгээд бидний тэгээд байнгын хамтран ажиллаж ингэ туслах дэмжиж явж байгаа Швейцарийн хөшлийн агентлаг атрын өдрөд бас таарч байгаа юм уус. Ноо бүрсээр хэрэгжүүлж байгаа хаа байна гэх юм.